За сайн байцгаана уу хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлийг шинэ нэрийн сургуулийн физикийн багш Бадам, за боловсролын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан Алтансөх миний бие хамтран хөтлөж явуулнаа. Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлтэй холбоотой туршилт бэлдэж ирсэн байгаа багш нь та бүхэн одоо үнийг маш анхааралтай үзээрэй. Өнөөдрийн туршилтанд хэрэглэх зүйлс маань болохоор цэвэр усны сав, дотроо устай, ийм сорвол, хоосон сав, шаар буюу ийм агаарын бөмбөлөг, шаар хэрэг болно. За багш нь усныхаа савыг энд ингээд цоолоод нүх гаргасан байгаа. За энэ нүхээрээ сорволоо оруулаад сорволоо энэ нүхээрээ савтаа усандаа хийчихнэ. За одоо энэ үнд яг ямар байдалтай байгааг маш сайн ажиглаарай. За багш нь мөглөөсөн шаараа ингэж эргүүлээд доторх хийн гарахгүй, агаар нь гарахгүй болтол нь эргүүлээд савтаа усан дээрээ үнийгээ байрлуулъя. За одоо юу болж байгааг маш сайн ажиглаарай. За энд энэ таванд байсан ус энэ рүү яаж ингэж юулэгдэж орсон бэ? Юунаас болсон гэж бодож байна? Энэ одоо шааранд байсан агаар савтай усанд одоо даралт үзүүлсэн гэсэн үг үү? Яг үнэн. Энэ дотор байсан агаар маань энэ сав руу шилжиж орохдоо энд байсан усыг шахаад энэ сав руу юулсэн гэсэн үг байна. Энэ шааранд байсан агаар энэ сав руу ороод тэгээд одоо усыг дараад тэгээд ус маань ийшээ өлөгдөж үү. Тэгж ойлгож болох уу тийм? За шааранд байсан агаар тэгвэл сая энэ усыг ингээд дараад ийшээ оруулчлаа тийм. Тэгвэл одоо энд ангид байгаа агаар ер нь биднэрт бусад зүйлд ер нь даралт учруулдаг юм болов уу? Учруулдаг байж магадгүй. Тэгвэл энийг туршиж үзье. За багш нь энийг үзүүлэхээр та ядад ийм бомб буюу ийм байн угаалгын өрөөнд болон гэр ахуйд хэрэгэлдэг эд зүйлс тогтоодог, гэр ахуйн хэрэгслүүдэд тогтоодог шүү дээ. Бас тоглоом тогтоодог, машины шилэн дээр бас тоглоом тогтоож идэг ийм хумцар хаймран ийм зүйл авчирсан байгаа. За тэгвэл энийг би энэ дээр ингэж тавиад татаж үзье. Чөлөөтэй татаж чадчих. Тэгвэл би энд орох байгаа агаарыг ингээд шахаад нэг талаас нь сайн шахаад ингээд дарчих хэрэг агаарыг нь багасгах байгаа гэсэн. Доторх агаарыг нь багасгаад ингээд татаад үзье. Татагдахгүй юм тийм үү? Түрүүчийгээ бол маш хэцүү байна. Агаарын шахацсан болохоор. За тэгвэл энийг би ингээд татж байгаа юм чи мэдээж энийг би тодорхой хүчээр татаж байгаа гэсэн үг. Тэгвэл энийг ямар хүчээр татж байгаа вэ гэдгийг мэдэхийн тулд би хүч хэмждэг динамометр гэдэг багажийг энийг та бүхэн мэднэ шүү дээ. Динамометр гэдэг багажаар татаад үзье. За одоогийн байдлаар 30 ньютон хүртэлх хүчээр татж байна. Салаагүй л. За тэгвэл энэ бомбыг маань ийм хүчээр татаад хахад салахгүй байхад нь яг юу нөлөөлж байгаа юм болоо? Та нар юу гэж бодож байна? Энэ одоо бомб маань агаар доор агааргүй болоод тэгээд одоо сорогдож гин гэж ойлгож болох уу? Яг тэгэж сорогдож гин гэж бол ойлгож арай болохгүй байх. Мэдээж агаар нь багасч байгаа. Дээрээс нь бас агаар дарж байгаа. Тэгвэл яг энэ маань яг ямар хэмжээтэй байгаа юм бэ? Энэ агааргүй байгаа нь яаж яах вэ гэдгийг багш нь туршиж үзнэ. Мэдээж та ядад туршиж үзэж байгаа учраас хоёр өөр хэмжээтэй бомбыг харьцуулж туршиж харуулъя. Харьцуулж үзье. За энэ том талбайтай бомбаа багш нь энд ингээд масс хэмждэг, татдаг багажаар хэмжиж үзүүлье. За энэ динамометроор татаж болох боловч эндээс заалтыг нь уншихад жоохон хэцүү байгаа учраас багш нь ийм дижитал масс хэмждэг багажаар хэмжиж үзэж байгаа. Тэгвэл энийг татж байгаа хүч маань ямар хэмжээний, ямар масстай ачааг өргөхтэй тэнцүү ойролцоо байна вэ гэдгийг нь үзэхийн тулд ийм багажаар хэмжиж үзэж байгаа шүү. За үзэхээс өмнө багш нь энэ багажаа ингээд нойлуулад эндээс ингээд татаж үзье. Ямар хүчээр татхад Энэ салж байгаа вэ гэдгийг хэмжиж үзэж байгаа гэсэн. За. За 10.7 килограмм гэсэн үг тийм энэ татгал. Килограмм 10.7 килограмм. За дараагийнх нь жижиг арай жижиг талбайг нь татаж үзье. Энийг өргөхөд одоо 6.3 кг гэж багж маань зааж байна. Саяын туршилтыг хэрхэн хийсэн бэ гэдгийг тайлбарлаж өгье. За энэ том жижиг хоёр талбайтай бомб авсан байгаа. За энийхээ талбайг тооцож үзэхдээ диаметрыг нь аваад дотроо бас ингээд агааргүй юм хий байгаа хэсэг байгаа учраас энийх нь талбайг нь хасаж өгнө. Том тойргийнхоо диаметрээр талбайг нь бодоод голдоо агаар байгаад байгаа талбайгаа хасаж өгөөд яг наалдж байгаа хэсгийн талбайг гаргасан гэсэн үг. Энэ томьёогоор. Энэ талбай олдог PR cover гэсэн томьёогоороо яг энэ наалдсан энэ нарийн хэсгийн талбай гаргаж өгсөн. Тэгээ ингээ хэмжихэд том бомбны маань яг ширээ том бомбны маань ширээтэй яг шүргэлцэн талбай нь болохоор 12 ойролцоогоор 12 см квадрат, жижигийнх нь 6.8 см квадрат байсан. За энэ талбайгаа метр рүү шилжүүл энэ талбайг метр квадрат руу шилжүүл үзэхээр ийм байгаа. За тэгвэл бидний хэмжсэн массаар хэмжсэн утгаа хүч рүү шилжүүлэх юм бол хүч нь томыг татаж салгасан хүч маань 107 ньютон хүч, жижиг бомбыг татаж салгасан хүч маань 60 ньютон хүч байсан ойролцоогоор. За энүүгээрээ энэ даралт тооцоолдог томьёондоо орлуулад бодож үзэхээр том бомбны 1 см квадрат талбайд 8.8 ньютон хүчээр үйлчилсэн. Харин жижиг бомбны 1 см квадрат талбай бүрт нь 8.8 ньютон хүчээр үйлчилсэн. Энэ хоёр маань адилхан гарч ирсэн. Тэгвэл даралтын энэ нэгжийг нийт нэг хуваахан сантиметр квадрат гэсэн нэгжээ паскал руу хувиргаад үзэнгүүт 88333 паскал байсан. Тэгээд энэ паскалыг бид гектопаскал буюу 10.2 зэрэгт рүү шилжүүлээд үзэхээр 883 гектопаскал гэсэн даралт байна гэж бидний хэмжилтээр гарсан байна. Тэгвэл энэ бидний саяны туршилтаар хэмжсэн даралт маань яг үнэн байна уугүй гэдгийг багш нь барометроор хэмжиж харуулъя. Гар утасны аппликейшн дээр маш олон хэмжих багжууд байж байдаг. Багш нь энд барометр гэсэн багж татаж суулгасан байгаа. За одоо ингээд яг энэ өрөөнд одоо яг ямар агаарын даралт байгаа вэ гэдгийг хэмжиж үзэж байна. Яг одоо энэ ангид 883.6 гектопаскал даралт байна гэж энэ дээр яг одоо хэмжиж байна. Тэгэхэд бидний тооцоолсон маань мөн яг адилхан 883, жижиг дээр нь 882 гэсэн 82 гектопаскал гэсэн утга гарсан байгаа. Тэгэхээр бидний яг дөнгөж сая энд хэмжсэн хэмжилт маань яг энэ гар утасны аппликейшнаар агаарын даралтыг хэмжиж байгаадаа яг таарж байна гэж хэлж болох нэ. За сая энэ талбай дээр ингээд багш та гаргалаа шнэ тоогийг тооцоолоо томьёолоо тий. Ширээтэй шүргэлцсэн хэсгээ агаартай хэсгээс хасаа зөвхөн шүргэлцсэн хэсэг дээрээ дарж байгаа даралтыг ньютоноор ингэж томьёолж гаргаж ирж байна тий. Энийг зүгээр одоо хүнд ойлгомжтой хэлбэрээр ямар хүчээр энэ талбай дээр дарж байгааг нь илэрхийлж одоо хэлбэл өөр одоо илэрхийлэх нэгж нь юу гэж болох вэ? За энийг ингээд татж байгаа маань 6.3 кг гэж гарсан шүү дээ. Тэгвэл тэр маань яг ямар хэмжээнийх юм бэ гэдгийг та бүхэн мэдэрч үзье гэвэл айл болгонд байж байдаг 6.5 6 кг-тай ойролцоо зүйлс юу вэ? Тэрийг өргөж үзэх хэрэгтэй. Багш нь та хэдэд одоо 5 литрийн устай савыг өргөж үзүүлье. За энийг та хэмжиж үзье. За тийм. За өглөө. За 5.7 кг. Ачаа байна тийм ээ. Энэ савтаа ус маань. Бид нэрээ энийг ингэж өргөж татчихсан маань энэ савтаа ус өргөжсөнөөс ингээд хэрвээ таад ингээд татаж үзэх юм бол хүнд байгаа мэдрэмж таад төрнө гэсэн үг байна. Тэгэхээр одоо энэ талбай дээр л ийм хэмжээний ачаа одоо жин дарж өгч байна гэж ойлгож болох уу? За энэ энэний энэ яг шүргэж байгаа хэсгийн талбай. Шүргэж байгаа талбай дээр яг ийм 6.3 кг ачаа өргөж байгаатай адилхан хэмжээний агаар энэ дээр дарж байгаа гэсэн. Тэгж болж болно гэсэн. Тэгвэл одоо эндээс харахад 6.8 см квадрат талбай дээр тий энэ хэмжээний ачаа 6 хил орчим ачаа ийм багахан талбай дээр дарж байна гэж ойлгож байна тийм. Тэгвэл одоо энэ том талбай бол бүр 2 дахин илүү болоо явчих юм. Одоо тэгвэл хүн дээр ч гэсэн энэ их даралт одоо биднэрт бас дарж байгаа гэсэн үг үү тий? Тийм. Тий. Тэгвэл одоо тэрийг бид нар яагаад энийг мэдрэхгүй байна гэсэн үг үү? За сая би туршилтаар 1 см яг энэ өрөөнд байгаа 1 см квадрат талбайд 883 гектопаскал даралт учруулж байна гэж хэмтсэн шүү дээ. Тэгвэл энэ агаар маань яагаад бидний биед мэдрэхдэхгүй байна вэ гэдгийг нотлохын тулд багш нь хаадаг өөр нэг туршилт үзүүлье. За энэ туршилтыг та бүхэн гэртээ яг одоо хийсэн ч болно. Та бүхэнд зөвхөн ийм шилэн аяга жижигхэн хэмжээний цаас хэрэгтэй. Аягаа дүүртэл нь ус хийн. За энэ цаасаараа шилэн аягтай усаа бариад цаасаараа тагаллаа. Алгаараа дараад хөмөрч. Саяын туршилтан дээр одоо сая ингээд доош нь харуулж та шүү дээ. Ус яагаад ингээд доош асгарахгүй цаас ингээд тогтоод байна. Саяын туршилтан дээр маань аяган дотор байгаа ус маань мэдээж хөндийн хүчний үйлчлэлээр доошоо татагдчихж байгаа л хэрэггүй. А гэвч эндээс ингээд цаасаар тагалчингууд асгарахгүй байсан. Тэгэхээр энэ цаацыг доороос нь агаар түлхэж байгаа учраас ус маань асгараагүй гэсэн үг. Энэ туршилт нь агаар маань биеийн бүх гадаргуугаас гаднаас нь жигд даралт учруулдаг гэдгийг нотолдог. А тэгвэл энэ өрөөнд маш их хэмжээний агаарын даралт байгаа боловч бидний биеийг тал бүрээс нь жигд дарж байгаа учраас л бидний биед тэр даралтын зөрүү нь мэдрэгддэггүй гэсэн. Одоо энэ байгаа ангийн хувьд агаарын даралт маань 883 гектопаскал байсан шүү дээ. Бид нэр туршилтаар хэмжсэн, багажаар хэмжиж үзсэн. Тэгвэл энэ хэмжээс маань өөр өөр газарт байгаас хамаарат өөрчлөгддөг болов уу? А мэдээж өөрчлөгдөл байх юм. За энийг би сая энэ асуултанд хариулахын тулд би энэ дээр та бүхэнд нэг зүйл харуулъя. Цаг агаарын мэдээ бид нар өдөр болгон үзэж яадаг тийм ээ. Цаг агаарын мэдээн дээр тухайн өдрийн агаарын температур, за мөн үүшилт, за салхины хурд, за мөн агаарын даралтын хэмжээг бас ингэж харуулж өгдөг тийм ээ. За одоо энэ дээр Говьалтай аймгийн Алтай хот, Улаанбаатар хот хоёрын одоо агаарын даралтын хэмжээг энэ дээр харуулж байна тийм ээ. Агаарын даралт Говьалтай аймгийн Алтай хотод 812 гектопаскал, Улаанбаатар хотод агаарын даралт 900 гектопаскал гэдэг. Хоёр ийм өөр ялгаатай тийм ээ. Тэгэхээр тухайн газар орн өөр өөр агаарын даралттай байна гэдэг нь сая таны өөр чи асуусан асуултан дээр энэ дээр харагдчихэв тийм ээ. За энийг би бүр тодорхой дэлгэрэнгүй тайлбарлахын тулд би энэ газрын зураг дээр за энэ үндэсний атас дээр тавигдсан Монгол орны 7 дугаар сарын агаарын даралтын дундаж даралтын хуваарлтын зураг байж байна. За энэ зурган дээр 7 дугаар сар маань зуны улирал гэсэн үг тийм ээ. Энэ зурган дээр Алтай нуруу, Хангай нурууны энэ өндөрлөг хэсгээр агаарын даралт одоо хамгийн бага буюу 800-аас доош 750-аас доош ийм одоо үзүүлэлт энэ дээр харагдаж байна. За эсрэгээрээ нам дор газруудад дээр Орхон Сэлэнгийн бэлчээр, за мөн Дорнод аймгийн хэсэг, за мөн өмнө говийн одоо говийн хэсэг, за мөн одоо Увс нуурын хотгор орчмоор тийм ээ. Энэ хэсгээр агаарын даралт 900 түүнээс дээш байх гэж байна. Тэгэхээр Монгол орны энэ одоо газар орон бүрт агаарын даралт харилцан адилгүй эндээс харагдчих тийм ээ. За дараагийнх нь 1-р сарынхаа өвлийнхийг нь аваад үзье. 1-р сард агаарын даралт ямар байна вэ гэдэг харьцуулаад харъя. Бас л мөн ялгаа байхгүй. Нөгөө Хангай нурууны оргил, ноён оргил хэсэг, за Алтай нурууны оргил хэсгүүдээр агаарын даралт хамгийн бага буюу 800-аас доошоо. За мөн агаарын даралт ихтэй хэсэг нь нөгөө Дорнод аймгийн зүүн хэсэг, за мөн Орхон Сэлэнгийн бэлчээр, за мөн Увс нуурын хотгор орчмоор хамгийн их даралт буюу 950-аас дээш гектопаскал үзүүлэлт. Би эндээс ингэж харж байна л да. Улаанбаатар маань яг тэр нэг ягаар усан голын хэсэг буюу 850-аас 900 гектопаскалийн бүсэд байдаг юм байна тий. Тийм. Тэгэхээр бидний саяны туршилттай таарж байгаа юм байна шүү дээ. Саяын бид нар хэмжээлжсэн 883 гектопаскал гэж гарсан тийм ээ. За тэгвэл энэ 1-р сарын агаарын өвлийн агаарын одоо дундаж температурын зурган дээр Улаанбаатарын агаарын даралтын хэмжээ тохирч байна гэсэн үг тийм үү. За эндээс юу гэж дүгнэх гээд байна вэ гэхээр агаарын даралтад нөлөөлж байгаа зүйл бол нэгдүгээр гадаргын өндөршил байна. Тийм ээ. Гадарга өндөрсөх тусмаа агаарын даралт багасж байна, буурч байна. За гадарга намсах тусмаа агаарын даралт ихсэж байна гэдэг нь энэ дээр хоёр зурган дээр хоёулын дээр нь харагдаж байна. За дараагийнх нь нэг нөлөөлж байгаа зүйл нь бол агаарын температур тий. 7 дугаар сарын агаарын температурыг харахад 7 дугаар сард бол зуны температур агаарын температур их өндөр байна тий. Тэгтэл энд агаарын даралт дээд тал нь 900 түүнээс дээшээ, доод тал нь 750-аас доош орж байгаа жишээ. Өвлийн агаарын даралтыг ингээ харьцуулаад харах юм бол арай илүү тий. Ерөнхийд нь ингээ аваад үзэх юм бол их даралт нь 950-аас дээшээ гараа авчиж байна. За бага даралт нь 800-аас доош орж байгаа шин. Ингээ харахаар өвөл зуны даралтын ерөнхий температураас шалтгаалаад өвлийн нөхцөлд агаарын даралт арай илүү байна гэж эндээс харагдаж байна тийм үү. За тэгэхээр түрүүний өөрийн чинь асуудаг асуултанд агаарын даралтын хуваарлтанд температур, газрын гадраг, агаарын массын шилжилт зэрэг нөлөөлж байна. За ялангуяа энийг тодруулаад хэлэх юм бол агаарын даралт одоо газрын гадраг өндөрсөх тутам буурч байгаа дөрөнд харагдсан. Өөрөөр хэлбэл бүр тодорхой хэлэх юм бол 100 м өндөр тутамд 10 гектопаскалаар агаарын даралт буурч ийн гэдэг нь эндээс харагдаж байгаа. Тэгвэл энэ үзүүлэлтийг ашиглаад ямар нэгэн тооцоололт ашигладаг уу? За боллгүй яах вэ? Одоо түрүүнд цаг агаарын мэдээр эргээд очие. За одоо Улаанбаатар, Говьалтай аймгийн Алтай хот хоёрын агаарын даралтын зөрүүгээр тооцоолоод саяын одоо өгсөн өгөгдлийг харж байгаад хэдүүлээ Улаанбаатар хот, Алтай хот хоёрын өндрийн зөрүүг нь тооцоолж болно гэсэн үг. За энийг би одоо энэ дээр харуулъя. За Улаанбаатар хотын далайн түвшний дээш одоо өндөрт орших дундаж өндөр нь одоо 1300 м гэдэг энэ дээр өгөгдсөн байна. Өгөгдөл нь тийм ээ. За тэгвэл одоо энийг хэдүүл агаарын даралтынхаа одоо зөрүүгээр өндрийнх нь ялгааг бодолтыг харъя. За Улаанбаатар хотын агаарын даралтыг бид нар 900 гектопаскал гэдэг утсан тийм ээ. Дундаж нь тийм. Тэ дундаж нь. За Алтай хотын агаарын даралтын дундаж нь 812 гектопаскал байна. За тэгвэл энэ хоёрын агаарын даралтын зөрүү нь одоо яг Улаанбаатар хотоос Алтай хотын агаарын даралтыг хасахад 88 гектопаскал гарч байна. За түрүүнд бид дурдсан тий 100 м өндөр тутамд 10 гектопаскалаар агаарын даралт дунджаар буурч ийн гэж буурдгаа гэсэн зүй тогтол байсан тийм ээ. А энийг ашиглаа бодох юм бол нийтдээ 100 м-т 10 гектопаскал юм бол 88 гектопаскал нь хэд юм бэ гэдэг ингээ бодох юм бол 880 м-ийн зөрүү гарч ийна гэсэн үг. Тий. Тэгэхээр нэгсэнтэй одоо яг Улаанбаатар хот маань өөрөө 1300 м-ийн өндөрт далайн түвшнээс дээш дунджаар 1300 м-ийн өндөрт уршдаг юм бол Алтай хот тэрнээс дээшээгээ 880 м-ийн өндөрт буюу далайн түвшнээс дээшээ 2180 м-ийн өндөрт оршиж байна гэсэн тооцоололоор гаргаж иж болж байна. Даралтын зөрүүгээр нь өндрийг нь ойрцоо. Тий, даралтын зөрүүгээр нь өндрийг нь орж байна гэсэн. Бидний энд гаргасан энэ 2180 м гэсэн энэ үзүүлэлт маань одоо газар зүйн өөр өснөгдөлсөн мэдээлэл дээр ч юм уу яг Алтай Говь Алтай аймгийн Алтай хотын дундаж нь яг далайн түвшнээс тэдэн метрт байна гэсэн үзүүлэлт дээрээс харьцуулж тулгаж бас шалгаж болох байх тийм болно. За энэ харьцуул одоо энийг шалгаж үзье. За энэ хүснэгтэн дээр бол Монгол орны 21 аймаг хотуудын одоо агаарын даралтын дундаж даралтууд өгөгдсөн байна. За мөн хамгийн эхний энэ баг нь оршиж байгаа өндрүүд нь энд өгөгдсөн байна. За эндээс Алтай хотыг ингээ аваад үзэх юм бол 2181 м-ийн өндөрт оршдог гэсэн юм тоо. Тэгэхээр саяын бидний бодолттой одоо таарч ойролцоо гарч ин тий. Тэгэхээр ингэж ойролцоо юугаар бодож болох нэ гэсэн үг юм байна. За сурагчид мань та бүхэн одоо энэ самбар байгаа өгөгдлийг хараад нуулын өндрийг бас агаарын даралтын зөрүүгээр тооцож болно гэдгийг харж байна. За энэ дээр бол уулын бэлд агаарын даралт 1054 гектопаскал байна. Уулын оройд 1014 гектопаскал байгаа бол энэ уулын харьцангуй өндөр хэдвэ гэдгийг саяын энэ жишгээр бас тооцоолж бодож олж болно гэсэн үг байна, тийм ээ. За Би нэг юм асуух гэсэн. Одоо онгоц жишээ нь яг одоо бид нэр далайн түвшнээс дээш 11 мянган метрийн өндөрт явж байна. 10 мянган өндөрт нисэж гин гэд радар дээрээ мэддэг шүү дээ. Тэгвэл тэрийг магадгүй энэ даралтын зөрүүгээр тооцоолж өөр үздэг бах тий. Тий, болно. Ер нь бол одоо хүн өөрөө одоо биеэрээ очиж чадахгүй, багаж бариад очиж чадахгүй өндөрт бол одоо энэ зарчмыг ашиглаж өндөр уулын орой аль эсвэл тодорхой өндөрт нисэж байгаа одоо онгоцны өндрийг энэ агаарын даралтын зөрүүгээр тооцож ингэж хялбар аргаар ингэж олдог. Ийм байна. За. За хүүхдүүд маань энэ бодлогыг та бүхэн одоо хараад тэмдэглэж аваад энийг бас бодоод өөрсдөө хариуг нь гаргаарай. Өндөрсгсөн агаарын даралт маань буурч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ингээд яг байнга л энэ газар өндөрлөл агаарын даралт нь байгаа, намхан л бол эндээ ингээд ийм их байна гэсэн ойлголт байдгүй. Эсвэл ямар нэгэн зүйлээс болоод өөрчлөгддөг үү? За агаарын даралт бол байнга ховсон өөрчлөгдөж идэг. Нэг одоо тогтмолоороо ингээд байнга өндөр өгвөл аль эсвэл нам ингэж байгаад байхгүй. За би одоо энэ дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлая. Агаарын даралтыг газрын гадраг дээр эхлээд одоо олон цэгүүд дээр хэмжилт хийгээд за энэ цэг дээр тэдэн гектопаскал, энэ цэг дээр тэдэн гектопаскал гэдэг тэр олон цэгүүдээ ижил утгатай цэгүүдийг нь одоо хооронд нь холбох шугамар одоо агаарын даралтын орн изобар шугамыг ингэж гаргаж ирээд хаана агаарын даралт их вэ, хаана агаарын даралт бага байна вэ гэдгийг тодорхойлж гаргаж ирдэг. Одоо ижил даралттай цэгүүдийг холбосон энэ шугамыг бид нар изобар шугам гэж ингэж хэлдэг. Юу ижил даралттай шугамууд гэхээр одоо ингэж энэ тойрж байгаа шугамууд маань бүгдээрээ даралт нь ижил байгаа гэсэн. Тий, одоо энэ шугам маань бүгд энэ одоо энэ шугам дагуу бүх цэгүүд нь ижил даралттай, ижил цэгүүд байна л гэсэн санааг энэ дээр хэлээд байгаа. Цаг уурын хэмжилтийн газруудаас мэдээг авч холбодог байх тий. Тэгээ энэ шугамууд маань өөрөө агаарын даралтын одоо орныг хаана ямар даралтын орн байна вэ гэдгийг тодорхойлж харуулах юм боломжтой болгож. За дараагийн зурган дээрс бүр тодорхой харагдчихэв тий. За энд бол агаарын их даралтын орн энд үүссэн байна. За Аз тивийн төв хэсэг тийм ээ. За тэгвэл энэ Японы энэ хэсэгт Японд агаарын даралтын бага даралтын орн үүссэн байна. Тэгэхээр агаар маань өөрөө бүх чиглэл ижил нөгөө даралт учруулдаг гэж түрүүний бидний туршилтаар нотлогдсон тийм. Тэгвэл энд одоо хэвтэй чиглэлийн агаарын урс хөдөлгөөн үүснэ. Яагаад гэвэл энд их даралттай, энд бага даралттай байгаа учраас их даралттай газараасаа бага даралттай газар руу чиглэсэн агаарын хэвтэй чиглэлийн урсгал үүсэж байгаа. Энэ маань нэгсэндээ одоо бидний хамгийн сайн мэдих салхи ингэж үүсэх юм одоо нөхцөлийг бүрдүүлж байна гэсэн үг. Салхи тэгвэл хоёр өөр даралттай агаарын зөрүүнээс нь даралтын зөрүүнээс нь үүдэж үүсэж байна гэж ойлгох. Хэвтэй чиглэлд үүсэж байгаа гэсэн үг юм тий. За тэгвэл дараагийн зурган дээрс харъя. За ганцхан хэвтэй чиглэлд агаарын даралт бас ингэж урсгал үүсэхгүй. Мөн агаар маань босоо шугамд одоо яг их бага даралтын зөрүүтэй байдаг. Тэрнээс хамаарат их даралттай бүст одоо агаар маань уруудах хөдөлгөөнд орж идэг. Нэгсэнд агаар дээрээсээ доошод харагдаж байна гэсэн үг тий. Уруудах хөдөлгөөнд орж идэг. За мөн энд бага даралттай газарт агаар дээшээ өсөх хөдөлгөөнд орж идэг. За эндээс юу ямар үр дагавар гарах юм бэ гэдгийг одоо харъя. За их даралттай газар бол агаар уруудах хөдөлгөөнд орсноор цаг агаар тогтун, цэлмэг, үйл багтай, цэлмэг ийм тогтвортой цаг агаар нөлөөлдөг. За тэгвэл бага даралттай газар агаар дээшээ өсөх хөдөлгөөнд орсноор яадаг юм бэ гэхлээр энд одоо агаар дээшээ өсөх хөдөлгөөнд орсноор одоо үүл үүсгэж хурд томц үүсгэх нөхцөлийг бүрдүүлж идэг. Ингэснээрээ тухайн газар оронд цаг агаарынх нь одоо юу байдлын хувьд бол тогтворгүй байдал бий болно гэсэн үг л дээ. Тий. За ингээд түрүүнд ярьсан агаарын даралтын зөрүүнээс болж хэвтэй чиглэлийн хөдөлгөөн маань салхи үүсгдэг гэсэн бол одоо манай оронд салхи маань ямар байдаг юм бэ гэдгийг энэ дээр бас тайлбарлаж хэлье. За манай оронд бол баруун ба баруун хойд зүгэн салхи зонхлоно. За энэ бол одоо манай орны газар зүүн байрлал, газрын гадаргын онцлогтой холбоотойгоор агаарын даралтын бүс тийм ээ энэ бүсээсээ шалтгаалаад гол одоо салхины чиглэл маань баруун болон баруун хойд талаасаа ингэ салхил байдаг. За ялангуяа хаврын цагт бол эсрэг циклон одоо арилаад нөгөө их даралттай агаар маань сарнаад за тэрний оронд бага даралттай агаар буюу циклон идэвхчих үед одоо салхины эрч хүч нэмэгддэг. За ялангуяа говь тал нутагт бол одоо угалц гэж Хүчтэй салхи шорон шор болдог бид нар бас мэднэ, тийм ээ. За, энэ бол манай орны хувьд болоод ер нь Ази тивийн энэ бүс нутагт, Зүүн Ази, ялангуяа Зүүн Азийн бүс нутагт бол байгалийн одоо асар их хор хөнөөлт үзэгдлийн нэг болж байгаа. Сүүлийн жилүүд бол энэ хүчтэй салхитай өдрүүдийн тоо бол эрс нэмэгдэж байгаа. За, та бүхэн зурган дээр харж байна. Говийн одоо салхитай угалц шорон шоргыг эндээс та бүхэн харж байна. Агаарын даралтын зөрүүнээс болоод байгаль дээр салхи үүсдэг гэдгийг мэдэж авсан. Тэгвэл хамгийн анхны туршилтан дээр маань үзүүлсэн агаар маань усыг усан даралт учруулснаар ус маань энэгээр ийшээ эвлэгдсэн шүү дээ. Тэгвэл яг тэр зарчмыг ашиглаад бүх төрлийн гоо сайхны бүтээгдэхүүн, үнэртэй ус гэх дээр ингээд энэ зарчмыг ашигладаг. Энд одоо гуурс байна. Энд нь жижигхэн юм агаар ордог хэсэг байгаа. Энэ дээр ингээд дарахад энэ дотор байгаа агаар нь энэ шингэнийгээ дараад ингээд гоожуулдаг. Үнэртэй ус ч гэсэндээ бас ийм гуурстай. Ингээд шахахад энэ хэсэгт байгаа агаар нь энэ шингэнээ доош нь дарснаар энэ гуурсараа дээшээ шахагдаж гардаг гэсэн. За, тэгвэл энэ зарчмыг ашиглаад гоо сайхны бүтээгдэхүүн гих мэт маш олон зүйл дээр яг энэ технологиг ашигладаг байгаа. Энийг цаашаа өөр юунд ашигладаг вэ гэдгийг та бүхэн судалж үзээрэй. Жишээ нь газрын хөрсөнд ороос нефть, байгалийн хий олборлох, эсвэл худгийн ус гаргахад яаж ашигладаг юм бэ гэдгийг нь судалж үзээрэй. Баярлалаа. За, өнөөдрийн хичээлээр бид агаарын даралтын тухай үзлээ. Анхааран үзсэн сурагчид та бүхэндээ баярлалаа.